Хүнсний аж үйлдвэрийн ажилтан ажилчдын 89 жилийн ойн өдрийг хугатан хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн яам, нийслэлийн хүнс хөдөө аж ахуйн газар, Монголын хүнсчдийн холбоо, Trustred компанитай хамтран мах шулах, ангилах ур чадвар мэрэгжлийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээ Монголын хүнсчдийн холбооны манлай үйлдвэр болох Trustred компанийн олон улсын чанарын удирдлагын тогтолцооны ISO 22005 стандартыг нэвтрүүлсэн ангилсан махны үйлдвэрийн байранд боллоо. Манай компани бол 2015 оноос хойш хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны ISO 22005 стандартыг тохирол баталгаажуулалтын SGS олон улсын компаниар бол баталгаажуулаад ажиллаж байгаа. Энэхүү стандартыг хангасны үр дүнд бол зөвхөн хүнсний аюулгүй байдлыг хангасан төдийгүй компани засаглал, менежмент тал дээр бол маш их ахиц гарсан. Тэгээд энэ салбарын нийт үйлдвэрүүдтэй бол жишг болон ажиллаж байгаа. Тэгээд энэ утгаараа бол манай дээр энэхүү тэмцээнийг зохиож бие биенээсээ харилцан суралцъя гэдэг хүсэлт бол тавьсан. За, энэний дагуу бол энэ тэмцээн явагдаж байгаад маш их баяртай байна. Олон улсын болон Монгол улсын мах шулах, ангилах стандарт технологийн зааврын дагуу мах боловсруулах салбарын инженер, технологч нараас бүрдсэн мэрэгжлийн шүүгч нар тэмцээнийг шүүж байлаа. Монголын хүнсний аж үйлдвэрийн 89 жилийн ойн тохиолдуулаад Монголын хүнсчдийн холбоо, нийслэлийн хүнсэлтэй аж ахуйн газар, Trustred компани хамтран мах шулах, ангилах ур чадрын уралдааны зохион байгуулж байна. Яг энэ ур чадрын мах шулах, ангилах ур чадрын уралдаан бол 4-р хичээлдээ зохион байгуулагдаж байгаа. Энэ 8 компани ажилчид бол ойролцоогоор одоо нэг 90-100 кг та махыг шулж байгаа. Бүгд хаа гуй хоёр. Энэ хаа гуй хоёрыг бол амгийн ихний удаа бол шулах, дараа нь ангилах юм үйл ажиллагаагаар дүгнэж байна. Энэ одоо мах шулах тэмцээний одоо гол үзүүлэлтүүд нь юу юм бэ гэхээр эрүүл ахуй ариун цэврийн байдлаа яаж хангасан байна, хөдөлмөр хамгаалын хуцаа хэрхэн өмссөн байна, мах шулж байгаа нь одоо технологийн дагуу байна уу, ангилгаа нь одоо стандарт Монгол улсад мөрдөгдөг стандартын дагуу байна уу, мөн одоо ангилгаан дээр хідэн ангиллыг гаргасан байна, яс нь одоо хэр их мөлжөөртэй байна, яс нь одоо мөн тэрнээс гадна одоо мохондоо зөвсөлт хэр хийсэн гэх мэт одоо 8-9 үзүүлэлтээр бид нар энэ нийт дүнгийн нь бол гаргах юм аа. Мах импекс, мах маркет, Trustred, хүнс комплекс, саяын уул, хям консервийн үйлдвэр, мах экспорт болон эрдэнэт компаниудын ажилчид оролцсон тэмцээний тэргүүн байрт Trustred компани мах шуулагч Эрдэн Баяр орсон бол мах маркет, хям консервийн үйлдвэр компанийн ажилчид удаалсан байна. Манай компани зүгээс бол махны шимт болон шинэлэг чанарыг хөдөлмөрчдөд бол цаг тухайд нь өдөрт нь өргөх зорилтыг тавьж ажилтдаг. Үүний дагуу одоо Монголын ард түмэндээ бол шинтэй шинэлэг хүмүүсийг бол азралтайгаар бол түгээхийг бол азралтыг амсуулахыг бол хүсэж ингэж ажиллаж байна. Шулаан дээр яг хамгийн ихэнд болсон л да. Тэгээд цаортон дээр яг өөрөөх компани тавьдаг шаардлагын дагуу гарах ёстой юмнууд энэ дээд цаорт, нэгдүгээр цаорт дөрвөн төрлийн цаортаа гаргаад тэгээд хаяглуудаа 4-5-аар нь ангилаад тэгээд гаргахад хугацаагаар жоохон хожимдсан боловч яг чанарын хувьд бол муслаас тайгүй юмсан байхад гэж бодож байна. Одооний нийгэм залуучууд маш их гадагшаа гарч ажиллаж байна. Гадагшаа гарч ажиллах нь цалин өндөртэй ажил хайж байна. Тэгтэл манай Монгол дотоод ажиллах ийм өндөр цалинтай ажил байдаг гэдгийг мэдээд зах зээл, хувь хүнийхээ амьдралаа бодсон, үр өгтэй болсны хувьд хамгийн өндөр эрэл төрсөдөө гадаадад ажилласнаас илүү өндөр цалин авдаг учраас одоо хүртэл шантраагүй нэг байргаа шугам ахлаад одоо ингээд ажиллаа явж байна. Мах шулах, ангилах ур чадвар мэрэгжлийн тэмцээн нь мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүдийн ажилтны ур чадварыг сайжруулах, харилцан туршлага солилцох, ажил мэргэжлээрээ бахархах, нөхөрсөг хамт олныг бүрдүүлэх, сурталчлах, хэрэглэгчдийг зөв ойлголттой болгох зорилготой юм.